Архангай аймгийн Өлзийт сумын хүүхдийн цэцэрлэг үүсэн байгуулагдсаны 60 жилийн баярт наадамд зориулсан дааганы уралдаан зохион байгуулагдаж байна. За, засаг даргын 9 сарын 1-ний өдрийн 94 тоо захирамжаар дааганы уралдаан явуулахаар заасан байна. За, энэ дааганы уралдаанд 14 хурдан даага морджээ. За, түрүү аман хүзүүний дааганууд орж ирж байна. За, бор даага, хул даага, шарга даага, сартаа зээр даага. За, хүрэн даага. Архангай аймгийн Өлзий сумын хүүхдийн цэцэрлэгийн 60 жилийн ойд зориулсан хурдан дааган насны мордын уралдааны түрүү магнай Архангай аймгийн Өлзий сумын Яматогийн харьяат Баяндадагийн бор аман хүзүүнд Архангай аймгийн Өлзий сумын Яматогийн харьяат Баяндадагийн хот айргийн гуравт Архангай аймгийн Өлзий сумын Модонтогийн харьяат Болцөхийн шар айргийн дөрөвт Архангай аймгийн Өлзий сумын Батцэнгэл сумын харьяат Төгөлдрийн хураасан айргийн тавд Архангай аймгийн Өлзий сумын Байшруулгийн харьяат Даваанюмын хайр Эдгээр сайхан одон хөлдөг урдын шинжин гэвэл эзэн Чингис хааны ижил намын шарга атыг өргөн дөрнүүг наймсан Эрдмийн буян шигсэн өргөн хужим чаажин зэн бярын зохицол лавдарсан Доо сайхан чихэндэн сэргэлэн цовоо нэлэрсэн дөгрөг хархан нүдэн нэтрийн толбоо гэдэлсэн ийм л сайхан урдан хөлдөг мораараа Монгол хүний хэмэр сүлтэн морин дараа цацарч байдаг урдан сайхан хөлгүүд хуурын хөх шиг жигдэлж хорхон цовоо хүүхдүүдийг ангийн гондоогсол буган алуу сайхан онгорын буян хурсан адуу сүргээс дэлхийн талыг эзэлж ирсэн дайцын номогт дэлтэй урдан хөлгүүдэн түмэн олон алтанаасаа цаадан дэгдэж алтан долоор магнаагаараа ахарын салхийг яран дэгдэж алаг хоёр нүдээрээ алсын барааг ширтэн дэгдэж уртаа айдуур мөнгөн өшөөгөөрөө хазааргаа хаясан дэгдэж хайсан ой чихээрээ хотын шимээ сонсон дэгдэж харлан намын шамдээ сараа хангалтын хүчээр зайлсагдаж хүчирхэг дөрвөн туураагаараа газрын хөрсийг яран дэгдэж хүн болгоны баярын магнааг тэнэлсэн бат дээр хурдан сайхан өлгүүдээ. 60 жилийн болсон хөөрхөн хурдан дааганы уралдаан амжилттай сайхан зохион байгуулагдлаа. Ингээд. За, энэ сайхан бид наадамд айрагдсан байгаа Монголын ивээн тэтгэх шагналуудыг гардуулъя. Өргөмжлөл эрхэм хүндэт Баяндалай танаа Архангай аймгийн Өлзийт сумын хүүхдийн цэцэрлэгийн 60 жилийн баяр наадмын хурдан морины дааган насны уралдаанд таны уйж сойсон бор халзан зүсмийн эрдэнэт хөлөг барианы түрүүнд хурдлан ирж торгон жолоор гүйсэн тул өргөмжлөл алтан медаль даагаар шагнаваа. За, түрүү дааганы даагыг ивээн тэтгэгч Архангай аймгийн Өлзийт сумын засаг даргын орлогч Болцогчээ байлж байгаа. За, аман хүзүүний даагыг эрхэм хүндэт. Баяндалай танай Архангай аймгийн Өлзийт сумын хүүхдийн цэцэрлэгийн 60 жилийн баяр наадмын хурдан морины дааган насны уралдаанд таны уяж сойсон хол зусмын Эрдэнэт хүлэг аман хүзүүнд хурдалсан торгон жолоо өргүүлсэн тул өргөмжлөл мөнгөн шагнал медалаар шагнав. Ивээн тэтгэгч Яматогийн карьяат Д Сундуй 300 мянган төгрөгөөр ивээн тэтгэж байгаа юм байна. За гуравт оролцсон даа. Эрхэм мөндөд Г Болцох танай Архангай аймгийн Өлзийт сумын хүүхдийн цэцэрлэгийн 60 жилийн баяр наадмын хурдан морины дааган насны уралдаанд таны уяж сойсон шарга зусмын Эрдэнэт хүлэг айргийн гуравт хурдалж торгон жолоо өргүүлсэн тул өргөмжлөл хүрэл медаль мөнгөн шагналаар шагнаваа. Ивээн тэтгэгч Өлзийт сумын хүүхдийн цэцэрлэг 150 мянган төгрөгөөр шагнаж урамшуулж байгаа юм байна. За дараагийн. За дөрөвт хүртэлсэн даан. Эрхэм хүндэт Төгөлдөр танаа Архангай аймгийн Өлзийт сумын хүүхдийн цэцэрлэгийн 60 жилийн ойн баяр наадмын хурдан морины дааган насны уралдаанд таны уяж сойсон хүрэн хазан зусмын Эрдэнэт хүлэг айргийн дөрөвт хурдалж торгон жолоо өргүүлсэн тул өргөмжлөл хүрэл медаль мөнгөн шагналаар шагнаваа. Яматогийн харьяат Т Алтанбаатар 150 мянган төгрөгөөр тэтгэж байгаа байна. За айргийн тавд оролцсон дааганы Эрхэм хүндэт Д Даваа танаа Архангай аймгийн Өлзийт сумын хүүхдийн цэцэрлэгийн 60 жилийн ойн баяр наадмын хурдан морины дааган насны уралдаанд таны уяж сойсон хээр зусмын Эрдэнэт хүлэг айргийн тавд хурлаж торгон жолоо өргүүлсэн тул өргөмжлөл хүрэл медаль мөнгөн шагналаар шагнав. Яматогийн малчин Ганцэлэм 150 мянган төгрөгөөр ивээн тэтгэж байгаа юм байна. За дөрөв дааган. За энэ сайхан хөөрхөн дааганы уралдаанд Баян хотын дааган Эрхэм хүндэт эс жүгдэр наваг танаа Архангай аймгийн Өлзийт сумын хүүхдийн цэцэрлэгийн 60 жилийн ойн баяр наадмын хурдан дааганы насны уралдаанд таны уяж сойсон хонгор зусмын Эрдэнэт хүлэг хурлаж хүлэг долоод хурдалж эндүүш ташаарч бодсоноор уясан уяа багадаад унасан хүүхэд нь балчирдаад барьсан ташуур нь богиндоод үүлийн манхан тааралдаад үсэрч гарсан боловч үхэр тэрэг шиг хоцорч энэ жилийн баян ходоод ирэх жилийн баяр наадмын магнай болох хурсан гол ном баясгасан тул мөнгөн шагналаар шагнаваа. Ивээн тэтгэгч цэцэрлэг 50 мянган төгрөг. Баян хотоодны даагыг цоллоо. За Бодонтоогийн уяж Жаргалсайханы уяж сойсон хүрэн дааг 6 дурлсан. За Яматогийн хоёрын Чойжлын инкубатор гэдэг нөхөр. Төрлөг сумандаа ирээд 6-гийн даагыг ивээн тэтгэжээ. Цэцэрлэгийн 60 жилийн хойд зориулсан. Дааганы уралдаанд. За танд баярлалаа. Одоо даагаа уралдуулсан эрхэм хүндэт уриачдаа халуун баяр хүргэе. Унаач хөөрхөн хүүхдүүддээ сурлагын өндөр амжилт хүсэн ерөөе. Бас хүүхдийн цэцэрлэгийн 60 жилийн хой манай хамт олонны одоо ойд ажлыг дэмжиж өнөөдрийн хурдан дааганы уралдааныг ивээн тэтгэсэн ивээн тэтгэгчдээ бас хүүхдийн хичээлийн одоо баг зэрэглэгдэхүүнийг хүүхдийн цэцэрлэгийн өмнөөс гардуулан өгье. За сумын орлогч дарга Болдцөх. Баярлалаа. Өөрт ч баярлалаа. За аман хүзүүний даагыг ивээн тэтгэсэн Ямат багийн малчин Сунди. За гурвын даагыг чи одоо өөрөө л явах та. За дөрвийн даагыг ивээн тэтгэсэн Яматогийн малчин Алтанбаатар. За баярлалаа. Маш их баярлалаа. За айргийн тавын даагыг ивээн тэтгэсэн Яматогийн малчин Ганцэлэм. За алтан ундахдаа гардуулъя. За, 6-гийн даагыг нэг бас нэг бэлэг аваад. За, саяны манай 6-гийн даагыг ивээн тэтгэсэн нутгийн ахдаа бас хүүхдийн цэцэрлэгийн одоо зүгээс сургалтын багц хэрэглэгдэхүүнийг бэлэг болгож өгье. За, танд баярлалаа. Эрүүл энх, азар жаргал урт удаан нас тахыг хүсье..